Hey guys, юу яцхан. За өнөөдрийн имчилгээрээ бүгд Remixd-ийн талаар үзэх болно. За юу ч гэсэн бүгд нэг use case бодъё л доо. За ингээ та нар ингээд юу хийсэн үү? Remixd-ийн хэрвээ workspace одоо энэ connect to localhost-ын талаар ингээ wonder хийжсэн үү? Одоо яаж өөрийнхөө компьютер дээр байгаа traffic юм уу hosted project-то Remixd-тэй холбох уу? Одоо Remixd firm-доор org-тэй холбох уу? Тэнгүүтээ Remixd-ийн compile болон энэ deploy-г ашиглаж байгаад яаж контракт тестлэх үү Remixd-ээр. Тэнд бол бидэнд юу хэрэгтэй болно? Remixd хэрэгтэй бол. За яг саяны шиг connect to localhost-д арах юм бол энэ гарч ийн одоо Remixd-ийн документ нь энэ байна. За Remixd-ийн яадаг вэ гэх юм бол одоо энэ package нь одоо бидний компьютерийнхаа файл системтэй яаж холбох талаар team зориулалтын одоо юу байгаа, tool байгаа. Тэгээд хэрвээ Remixd-гээ суулгах юм бол энэ dot-link command-ыг ажиллуулаад холбож болно гэсэн үг. За окей, юу ч гэсэн та нар доклоор орох юм бол доклын ингэж гарч ирнэ. Тэгээ энэний доотлол нь Remixd installation гэж байж байгаа. Би нэг жоо томруулчихъя. Тэгээ та нар хэрвээ одоо энэ бол би random token гэдэг ийм directory энэ folders дээр бол traveling нэг beta box гэдэг sample project бол гаргацсан байгаа. Хэрвээ бид Vim-аас-аагаад энийг харах юм бол contract-ээс нь байж байгааз тий. За энэ contract-ийг бөөндөө одоо Remixd-тэйгээ холбоод одоо traveler хөгжүүлэлт хийчихэд Remixd-ээр тестлүүлсэн. За хамгийн түрүүнд сая Remixd-ийг ярьсан тийм Remixd-ийг та нар суулгасан бол одоо 0.63-ыг гарч ирэх хэвээр. Саяных энэ npm install.g хэрэглээд npm-ээр globally Remixd-ийг суулгачих. За окей, суудсан байх юм бол Remixd v гэдэг юм бол шууд ийм output гарч ирнэ. За бүгд одоо Remixd-ийг саяны эндээсэн командыг ажиллуулсан. Доор as гэж яагаад би цэг тавьж яхаар цэг тавихаар яаж байгаа вэ гэх юм бол random token гэдэг folder би зааж байгаа байхгүй. Дараа нь одоо би remixd.efirm.org эдгээр холбоор байна гэсэн үг. За nice ажиглалгууд ийм гарч ирэх хэвээр импортууд open up болцсон байх хэвээр. Тэгэх юм бол бүгдээрээ энийга connect арах юм бол voila. За ингэж бүгдээрээ компьютераа traffic project юм уу hosted project-уудаа яаж Remixd-ээр холбох бол ингэж холбоно. За бүгдээрээ одоо энэ contract-ийг compile хийгээд deploy хийж үзье. Deploy. Nice. За ингээл одоо бүгдээ контракта travel mode дээр хөгжүүлэлтээ хийчээд хэрвээ Remixd дээр одоо тестлмээр ахын бол бид ингэ тестлж болно guys. Remixd-ийн токен энд байгаа. Тэгээд илүү уншмаар ахын бол токен дээр байгаа шүү guys. За энэ series таалагдж байгаа юм бол доор комент үлдээгээрэй. Тэгээд бас лайк дараарай guys. Дараагийн дугаар хүртэл bye.